За хараа. Хараа. Яасан? Чи энийг сонс доо. Аа, юу сонсогдож байна? Мама нааш руу. Үгүй, хоёр өөр байгаа юм шүү дээ. Нэг нь нөгөө нь оо гэд хоёр өөр сонсогдсон. За, тэр яах вэ? Ажлаа яасан чи? Аж олсон шүү дээ хараа. За, ашгүй дээ. Тэгээд очиж уулзсан юм. Үгүй, харин явах гэсэн чинь яадаг юм? Таксины мөнгө байдгүй. Тэгээ автобусанд суугаа явахгүй байсан. Автобусаар карт байхгүй шүү дээ надаа. Шүү дээ. Үгүй, чи тэгээ над руу залгаад мөнгө авахгүй яасан. Үгүй ээ, нэгжмэгж байхгүй шүү дээ надаа. Маргаашаас очиж уулзчих нүү, арай гайгүй гайгүй гайгүй. Сууч. За, би газ нэг хоол хийгээд хий. За. Хараа! Яг өлсөж өглөө шүү. Хоол хийсэн юм уу? За, юу хийж байна? Аа? Юу хийж байна? Үгүй, харин чамд яасан? Гоё юм дэвтээсэн. Гоё юм ичхээ халуунаараа. За, чи тэгээ яасан? Нөгөө нэг ахын ажилтнаар чи уулзсан юм уу? Тийш чинь аймар сонин газар билээ. Хол юм билээ, аймар хол юм билээ. Үгүй, тэгээ ядаж чи очиж уулзчихгүй яасан? Үгүй, ажлын 8 цаг маг намайг ажиллуулна гэдэг шүү дээ. Тэгээ угаасаа л ажил чинь 8 цагтай байдаг үсттэй. Цалин нь багагүй. Би тийм ажил хийх. За, чи болиоч тээ. Ямар ч ажлын туршлагагүй байж голж молоод. За, чи бас эр хүнийг чи бас ингэж дутуу үнэлж болохгүй шүү. Би мууд сайн ч би ариука эр хүн шүү. За. За. Хайраа! Хайраа, шагнуулсан. Кино үзэж. Хэдэн төгрөг өгч? Тэр чамд ч нэг хамаа байхгүй л дээ. Чи ажлаа олсон юм уу? Ээ, юу н арай. Би бодлоо. Ажил мажил ер нь олдохгүй юм байна. Худлаа юм бэ. Намайг авахгүй юм бэ. Миний хайр ажилтай байхад би ажиллаараа яах юм бэ? Тэ? Болно шүү дээ амьдрал ер нь. Хойлоо болох уу? Зүгээр салъя. Чи минь юм аваад яв. Маа. Аваад яв. Чи ямар аймар балиар хүүхэн байр үка. Чи яг нөгөө нэг эр хүн нөгөө нэг мөнгөгүй ингээд яг нөгөө нэг гундуу үед нь хаяа явдаг хүүхнүүдийн нэг нь чи юм биш үү яг. Тийм ээ, тийм. Тэр хүн чинь би байна. Гэхдээ чи бүр анхнаасаа мөнгөтэй байгаагүй шүү дээ. Би бол тэвчихгүй. Чи эр хүн бас болохгүй шүү дээ чи. Тийм шүү Эр хүн гэж ямар хүнийг хэлдэг? Өөдлөх эр хүн бүр шал ондоо байт юм заяа. Юм аваад яв. Яв аа, яв гэж шүү дээ. Би чамайг яв гэж. Хаяа та ариу. Ариу хараа. За, юуны тулд бас манай компанид орох гэж байгаа бас танд баяр хүргэе. Тий. За, ажлыг чинь бас танилцуулах хэрэгтэй байх тий. Одоо энэ UB Vibe гэдэг энэ application байгаа заяа. Энэ application-ы одоо та энэ хоолны хүргэлтүүдийг хийнэ гэсэн үг заяа. UB? Та UB Vibe. Аа. Та хүргэлтийн ажилтан хийх гэж байгаа тий. Та жишээ нь одоо ингээ хэрэглэгч гэж бодъё л та таныг. Тэгвэл та энэ application-д бүртгүүллээ. За юу. Танд шууд 10 мянган төгрөгийн хөнгөлөлт. Аа, за. Тэгээд та 15 мянган төгрөгөөр ингээс дээш худалдаа авалт хийсэн тохиолдолд одоо танд бас хүргэлт гарна гэсэн үг. А тэгээ манай хүргэлт ердөө 5 мянган төгрөг. А за, тэгэнгүүт та энэ application ээрээ одоо нэг өлссөн үед хурдан ингээд хоол идмээр санагддаг шүү дээ тий. За, тэгэнгүүт тэгээ оронгуут та эндээс одоо Монгол хоол, Солонгос хоол, Хятад хоол, за тэгэл жимс нэг бол замаар дэлгүүр тий. Тэр үед UB Vibe руу ороод захиаллаа. Таны хоолыг 10-аас 10 минутаас 1 цагийн дотор хүргэж өгнө. Манайх нэг цагаас хэтэрсэн түүх байхгүй. За, тэгэнгүүт яагаад нэг цагийн дотор хоолыг хүргэж өгөөд байна те, энэ түгжрэлтэй үед та гайхаж байгаа үстэй. Манайх bike аар хүргэдэг байхгүй юу? Би танд цоо шинэ bike өгнө. Мопед. Аа тий. Мопед аа. Унана. Мопедаар чадна үстэй мопед унаж. Аа тий. За, юу яа. За, баярлалаа. Нан танд юу шууд бас ингэж орохгүй шүү дээ. Би танаас анкет авах хэрэгтэй. Аа, таны гэр бүлийн байдал ямар байгаа вэ? Юу, бараг салцсан. А яг тэ гэр бүлд бас тийм асуудал байдаггүй л яг тэ. Аа, юу албан тушаал өмнө ямар газар ямар албан тушаал эрхэлж байсан бэ? Ариун цэврийн дарга хийж байсан, ангийн дарга хийж байсан, салаан дарга хийж байсан 10 жилд. А юу авч ирсэн гавьяа шагнал юм байна. Ноднин нэг будааг шагшир шагнуулж ирсэн нэр. Компаниас ч на. Үгүй үгүй, нэг сугалаанд ороод. Ямар сургууль төгссөн бэ? Жолооны сургууль. Курс үү? Тий, жолооны сургууль. За. Яг гоо залуу үе юм байна даа гэж би таны хүүг нэг бодоод байгаа байхгүй юу бас. Би танд шинэ байк өгөх гээд байгаа шүү дээ тий. За энд л та нэг аятайхан хариулчих. Багаар ажиллах чадвар хэрэв? За наадхан дээр чи бол харин би хэзээ ч ганцаараа архи ууж үзээгүй шүү. Гар. Манай хүний хоолыг халуунаар хүргэхийг зорьдог газар. Нэг цагийн дотор тий наа болоод 10 минутанд хүргэхийг боддог газар. Тан шиг юм хариуцлагагүй хэрэггүй гар. Өөдлөг хэр хүн бүр шал ондоо байт юм за юу. Юу ахаа. За. Сайн байна уу? UBY хоол хүргэлт үйлчилгээ. Хэн бэ? Хүргэлт гинэ. Өө, ирсэн үү? Ямар хурдан ирдэг юм бэ? За, авъя авъя. Аа за. Ах нь түрүүлээд идчихье за юу. За тэгтэг. Аа. Чи ахтай байсан юм уу? Яана чи намайг бүр төрсөн ахтай гэдгийг ч мэддэггүй юм. Би одоо чамд өөдлөг хэр юм шиг харагдаж байгаа болов уу? Харагдаж байна, харагдаж. Юу Билгүүнээ. Би арай хоол захиалаа шүү за. Чи хүргэж ирээрэй. Юу мөн орой хоол хүргэж ирээд холбоо. За тэгээ өөрөө л мэдээч.